Ихээр эсвэл харанхуй миний сонсон энэ амьдрал миний төлөө залбирсан ч бүх зүйл хожинсон байх бол. Сая зэрэг ингэх хэрэгтэй юм шүү. За. Яа, амар тэнэг байлаа. Амар гоё хийх хэрэгтэй гэж. Ямар. Сайн уу? Яг орох. Оо. Идэх юм хоёр талаас идэх юм. За. Тэгээд Энэ юусэн хүү аль зочоох төлөвлөгөө юм аа. Хайши. Бид би хоёр гаргаад ирсэн. Сайн Хоёр тийш. чимсэн. Тэгсний үйл өгснөрөө хоёр нь үлдсэн үү те. Заалбиус нэрлээ. Сайн байцгаана уу? Аа, ёо, за аягүй гоё болсон шүү дээ. За, өдөр нь шинэхэн влогийн юу лээ? Шинэхэн влогийн ээлж дугаарын мэндийг Баярын баярын мэндийг. Угаасаа хоёрынх нь баярын өдөр шүү дээ өнөөдөр. Баяраа. Тийм. Ямар баяр? Баяртай орохгүй юм энэ өнөөдөр. Аа, тийм шүү дээ. За за. Оо, уучлаарай. Намайг өшөөгөрэй. Аа, тэгж үгж байгаа. За за. Битэрийн хувьд бол өнөөдөр баярын өдөр. Та бүхний хувьд бол шартлын өдөр. Өчтөр бас ахын төс өдөр өнөөдөр хагас өдөр гэдэг байгаа. Аа. За за, өнөөдөр амралтын өдөр тэгээ та бүхэн гэр бүлээрээ аялалтай сайхан өнгөрүүлж байгаа бахаа гэж хэлтэй байна. Тэгээд яа. Аа. За за дахи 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 дахи. Йоо, за ингээд зүхтаад ирчих бас. За за, бит хоёрын хувьд айгуу гоё юм хийж байгаа. Өнөөдөр баярын өдөр байдаг байгаа. Юу гэж чи? Юу юм бэ? Ийм өдөр. Аа за за. Ингээд ойлгоорой. Ийм өдөр байгаа өнөөдөр. Өнөөдөр дэлхийн нийтийн цаасны өдөр байгаа. Ингээд цаас ингээд зөв ингээд тэгшгэ хайчлаа. Ингээд барьдаг өдөр байгаа шүү. Аа энэ үрээ дээгүүр хий. Хөзөр тоглоно. А мөнгө болгоод түүн тоолох түүх. За бид хоёр юу гэж байгаа гэхээр бид хоёр өнөөдөр энэ хүү влогоороо дамжуулаад та нартай хамтдаа өөрсдийнхөө авахар цамбагаар аз одоороо бид хоёр ингээд Сенас влогийн нэрийг солих байна. За тэгээ Сенас влог жил гарны хугацаанд ерөнхийдөө яг үндсэн 19 дугаар бэлтгэл хүргэсэн. За тэгээд бүжгийн 2 бичлэг давхар хүргэсэн байдаг. Аа тэгээд хэрэгтэйгээр нийлээд влогоо эхлээд 2 дугаар хийсэн байна. 2 дугаар. 20 21. Тэгээд хоёул адал явдалтай байсан гэдэг итгэлтэй 20 дугаар дугаар бол Хөвсгөл аймгийг зорж 35 жил далайн гонд байсан тэрхүү онгоцоор аялсан та бүхний очиж үзээгүй газар бид хоёр очиж үзсэн байдаг байгаа. Үсье. Тэгээд дараагийнх нь болохоор Эт продакшны хахныг харин хүний нутаг руу үдэж өгсөн. Эдима. За зах нар маань сайн яв гэсэн. Эхтэй бид хоёрт чигтэр гэсэн. Үгүй шүү дээ. Ааруул тэр. Юу аа? Аа үгүй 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 чигтэр. Хөдөө орнотог явцсан юм шиг байдаг. Гайхлаа. Юу? Сэлэнгрүү суулгаж өгөх юм уу? Юу? Тийм лүү? Сэлэнгрүү явуулсан шүү дээ. За тэр өдрийн влогийг үзэж байгаа хүмүүс хаашаа явсан юм болох те. Асуулт тийм тэмдэг. Ямар ийм ийм юм. За за бид хоёр ингээд гол ажилдаа оръё. Нэр бичих хэрэгтэй байгаа. Яа. Юуны нэр вэ гэхээр чин. Цаашдаа бит хоёрын Овглох овоглох овгийн нэр маань. Аа тэгээд овгийн нэрээ яаж бичих вэ гэхээр бичих вэ гэхээр сугалж одоо би дөрөв нэр, Сина агч бас дөрөв нэр. Тэгээд энэ дундаас шигшигдээд гарч ирсэн нь одоо нөгөө хүүхдийнхаа нэрийг ламаас биш будаанаас олно гэж ярьсан. тэгээ. Бид хоёр тэ будааг үлтэй. Нэр яах юм? Юу яаж тийм будаа мудаа хэрэггүй. Хоёлаа зүгээр л сугалчаад гарч ирсэнд нь чихэнд нь тэр гарч ирсэн нэрээ гурван удаа нэг нэг ихээ чихэнд нь одоо ингэ хэлж насан туршид нь ажиллаг болохгүй. Овлох байгаа. За за маск байлаа гол ажилтаа. Хөөе өөр юм байхгүй марна чи. Байх шүү дээ. За тэгээ бид хоёр бас аа ихрэгийн маань за харьяалагддаг студи дээр ирсэн байдаг байгаа. Хүрээ энтертайм. Гоё яагаад? Манайх арай тогтож амжаагүй л. Гэтэ тогтчих гол Тогтож амжааг болоход би өрөөд ирсэн. За за за. тогтчихоор бүр уриална. Хөөе чи ингээ харах юм уу миний бичих байгаа юм бэ? Харахгүй. Тэгвэл цаашаа хараа суу. Би ч гэсэн цаашаа хараа суу. Би юу боллоо. За ямар нэр вэ? Юу яана? Би синагч нэг чинь ямар ямар нэр гаргад угаасаа солонгос нэр өгч магадгүй. Гой киноны нэр өгч магадгүй. Би бол монгол нэр юм уу? Хөөрхөн ихчтэй байсан. Тоонс тоонс. Эч тийм нэр. Яг гэхдээ би энийг сайн бодож, сайн ихтэлчээж бичихгүй болол цаашдаа бит хоёрын овоглох, блогийн минь овоглох нэр болохоор тийм хөнгөн хоймгоо хандаж болохгүй хаа гэж бодлоо. Их бас их санагдчих цааш. Юу гэсэн бэ? Хамтаа чадах юм аа. Магадгүй ш. Би болохоор ингэж боддог. Би өөр жоохон солонгос гэх юм уу? Тийм боддог. Яг ийм юм боллоо гэлээ. Та нарт харуулна. Орж ирсэн. Тийм хэрэг юм уу? Одоо хоёр дахь нэр толгой нэг Христ цэг, Сенас цэг юм хэлдэг шүү дээ. Болохгүй юм байна яа. Шигших болох юм бүгдийн сайхан. Яг л хүүхдэд нэр өгч байгаа юм шиг л өгөх хэрэгтэй. Яагаад гэвэл маш чухал юм. Битүүрийн хувьд бол үнэхээр чухал. Нэг блогийн дугаар болгож хийж байгаа болохоор ингэж үү. Сав байхгүй. Надад ч ингэж харагдахгүй шүү дээ. Синагч юу гэж байна. Юус чимэв. Бараг нэг цаг чимэв байлаа. Би тэгт юу бичиж байгааг юм мэдчихэв. Юу болохоор би мэдэхгүй байна. Ямар ч хэлсэн өөрийнхөө бодож олсон нэрнүүдийг хуйлж байна. Юу араа. Тэр хоёул бичиж дууссан. Йоо амар их бичсэн чинь толгой. Гар гар. За ямар ч хэлсэн солиот. Юу гэсэн? Би ер нь солиот юм бичээгүй. Та үгүй солиот юм бичдэг шүү дээ. Би айгуу солиот солиот. Бэлэн болжээ. Яа надад Баяр бүр ингэж имерх байсан юм шүү. Та нүдэ юм шүү дээ. Аа нүдэ. Ерөөсөө л шууд нэгийг авсныгаа шууд үнэнчээр нэгийг авах шүү. За би нэг. За. За. За ийш нэг хадгалах. Маш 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 маш. За. За. За, За байж. За байж. Яа, би үнэн ч шүү дээ. За. За би тэр явчихсан. Юу Тэгэхээр ийм суулаа. Өтхөө. Үзхүү. Аа. Үзхүү влог. Яа. Яа. Ийм юм бодож авсан да. Өтхөө. Ч юм уу те? Өөр юм үзэх юм болов? Би Яг юу үзэх юм бол? Аяраас амар бас. За би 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 өөрхөө харуулах. Юу гэнэ? Эсэн дай. Нүд хөх, том хөх. Нүд хөх. Юу над юу гэсэн үг юм бэ энэ одоо? Ийм гоё. Би бодож бичдэг нөө маз. Юу ч хөхөж бол. Гэхдээ нүд ингээд хөх тэгээд энэ нь Том тэгсээ хөх. ийм чи ийм утгатайгаар хөхний хөх. Зовсон яриадтэй. Нүд хөх, том хөх vlog гэх юм уу та. Тэгээ ингэж л хоёул ингэж яриа л та. Тэгвэл ингэж тогтоолдооч гэдэг. Би зүгээр ингэж бодож юм. За. Үзхүүгээр нэрлээ л заяа. Тэнгүүтээ бит хоёрын та нартай нөгөө мэдлдэг үг нь болохоор үйлдэлтэй нүд хөх, том хөх, үзхүү vlog ч гэдэг юм уу? Тэнгүүд хүмүүс хоёрын мөм чи тийм том юм уу? Яах юм? Яг vlog хийхдээ ингээд юм чигтчих. Би үзхүү дээр. Үзхүү. Энэ момогийг нь харин би ингэж бодох момо гэж зүгээр яг чимхэл үг л дээ энэ миний бодлоор. Ингээд шууд үзхүү vlog. Юу яг үзэх үү юм. Том нүд хөх, том хөх, үзхүү vlog. Оо ямар тастай. Нөгөө хүн мартал том ой юу лээ том үзэх үү. Үзхүү хөх гэснээс. Үзхүү хөх гэснээс. Үзэх үү хөх. Тэ на. Үзхүү том хөх, нүд хөх гэнэ. Юу яриад байгаа юм бэ? Түргээлэг болчихсон юм аа. Йоо. Монголын анхны анхны орчин цагийн түргээлгийг болоо. За л ингээд дөрийн шийдвэр үзхүү. За үзхүү vlog гэж нэрлэхээр бас ингээд бид тэр энэ хүү дугаарыг үзхүү vlog гэж нэрлэх нэ. Одоо Сенас vlog биш үзхүү vlog. Тэгээд бид хоёр туудахгүй пэйжтэй болоод пэйж дээрээ бас яг хамтын орсон бүх vlog-уудаа татчих эхэлнэ. Ийм амар юм хийхэр боллоо. Ай. За за таалагдсан мэт нэр чинь. Амар таалагдчих. За надад ч гэсэн нэр маань маш их таалагдлаа. Үзэхүү vlog. Тэгээ та бүхэн маань юу ч үзэх юм бэлээ? Урлагийн ч юм үзэх юм бэлээ? Амьдралын ч юм үзэх юм бэлээ? Яриаг юм бэлээ? Өнөөдөр үзэх юм бэлээ? Юу ч үзэх юм бэлээ? Үзье л та. За за. Бүш наад чи трейлер болох чи таны санийх. Юу хийсэн бэ сая? Ууч нэр хийлээс мөрөн. За бит хоёр ямар ч хэлээс энд ирсэн зорилгоо биелүүллээ. Тэр дүгийнхаа цааш ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд та бүхэн бас энэхүү гоё студ таалагдах юм бол ирж гэр бүлээрээ найз нөхдөөрөө амтаа зүтнэрээр зураг даруулаарэ. Гоё студ байна надад маш их таалагдлаа. За ингээд өнөөдрийн дугаартай хамтсан танилцаа. Маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр чи 4 сарын 30. Сарын сүүлээр бит хоёр ингээд Маргааш 5 сарын 1. За нэгнээс эхлээд бид хоёр яг энэ нэрээрээ та бүхэнтэйгээ өдөр болгоно гэж хэлэхгүй. 7 хоногт 7-ны нэг удаа. 7 хоногт нэг vlog-оор та бүхэнтэй уулзсан. Тэгээд за үзэх үү? Яа. Нэг юм уу? Овчлоо. Би зүгээр л ингэ сууж ирсэн. За яа нэг. Үзэх үү. За за өнөөдрийн дугаар та нар таалагдсан гэлтэй мэдээж лайк дараад subscribe дараарай. Коммент хэсэгт одоо шүүмж үзсэн дараарай. Та бүхэндээ маш их баярлалаа. Шүүмжлээрээ. Шүүмжлэх дуртай. За тэгээ дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Үзэх үү. Үзэх үү. Юу? Хоёул явж кино үзэх үү? Тэгэл та. Одоо Үли үзье. баяш. Өвтөр явж кино. За за явж юм үзлээ. Баяртай. It's over in rainy day 나의 텅빈 머릿속에 온통 네 기억뿐이야.